Тухайн яамда төрийн нарийн нар ажиллаж байсан. Одоо сайдарын тав битгэж байна. Энэ ажлын ялгааг бид их сайн бодолцох ёстой л доо. Сайд гэдэг бол төрийн нарийн биш. Өнөөдөр бид сайд томилж байна. Энэ бол бодлогын асуудал. Яг нь тээврийн мэрэгчлийн хүн байж олон. Гэхдээ тээврийн мэрэгчлээ учраас одоо энэ одоо их зөв томилгоо эхлэх чинь л бас ингээд буруу тийш хэлбэг гэдэг юм л. Үнэхээр энэ зам тээврийнхаа талаар ямар бодлого барих гэдэг юм бэ хүн гэдэг л бидэнд сонирхолтой байна. Тийм учраас та яг үнэхээр одоо энэ төмөр замын талаар өнгөрсөн удаан хугацаанд бол олон бодлогын талаар их бол нэлээд өргөн хэлцүүлгүүд хийсэн тодорхой шийдвэрүүд гарсан. Энэ талаар яг та ямар бодлоготой явдаг юм бэ? Цаашдаа төмөр замын бүтээн байгуулалтанд төмөр замын цэрэг байгуулах асуудал яригддаг. Энэ дээр таны байр суурь ямар байдаг вэ? Энийг сонсмоор байна. За дээр нь замын бодлогын асуудал байна. Монгол улс өнөө өмнөх 4 жилд одоо өмнөх бараг 70-80 жилээс илүү их зам барьсан гэдэг тоо баримт гаргаад явдаг. Замын бодлогод гарсан том өөрчлөлт бол энэ гэж л харагдаж байгаа юм л да. Улаанбаатар нийслэл маань уул нэх гоё хот шүү дээ, их сайхан хот. Гагцгүй гадны хүн болгон ирээд бидний гэрн өрөвддөг юу байсан гэхлээр буян тухайгаас хот орох тэр замаар яваад сэтгэл нь маш их ундаг байсан. Хаа нэрч вэ? Юу болж байна? Эн чи юу хот вэ гэж ийм нийслэл байдаг юм уу гэж. Энэ олон жилд бол бид нар зах зээл шилжчихэд тэр богинохон замыг бол засчиж өөрчилж чадаагүй, үнэхээр цаг хугацаа алдсан. Тэгээ энийг засангууд өнөөдөр нийслэлийн талаар хүмүүсийн ойлголт бол маш өөр болсон шүү дээ. Өнөөдөр бид нар аялал жуулчлал хөвчихгүй байх гэдэг нь нэг том шалтгаан бол энэ зам дээр л байгаа юм. Бидний аялал жуулчлал бол хаашаа явдаг вэ гэхээр за хойшоо хойд хил дархан амн хар хорин одоо гол манай аялал жуулчлалын одоо татах хүч байдаг газрууд одоо тийш явах замаараа бид бүхэн мэдж байгаа шүү дээ. Ямар замтай вэ? Ингээ эн чинь бол үнэхээр энэ замын бодлого эргээд улс орныхаа хөгжлийг аршин татчихж байгаа. Зам ямар байна, төр нь тийм байна гэдэг эн чинь бол дэлхийн нийтэд өөр оромын үеэс эхлээд нотлогдсон ийм л ойлголт шүү дээ. Өнөөдөр хүн болгон машинтаа болсон энэ үед чухамдаа энэ ард түмэн өнөөдөр замаар альва төрийг дүгндэгэ. Энэ засгийн газрыг ч гэсэн замаар нь дүгнэнэ. Үнэхээр зам дээр нүдэн дээр нь өөрчлөлт гарч ивэл ажиллаа хийж ингэж үзнэ. Яг бол хүн болгоны өдрөд тутам төрийг хэрэгэлдэг ганцхан талбар байдаг тэр нь зам. Нээс бол дүүргийн захиргаа эдэд хүн жилдээ л нэг очдог байх. Яамаа тамгийн газраар бараг очдог байх. А замаар бол төрийн энэ замаар бол өдрөд болго явдаг юм аа. Тийм учраас энэ төрийн бодлогын хамгийн чухал зүйлийг бол чухал бодлогыг бол өнөөдөр та барих гэж байна. Тэгээ энэ замуудаа яах юм бэ? Энэ Монгол улсын нүүр царай бас энэ замуудаа яах вэ гэдэг тал дээр одоо анхаарал хандуулж асуумаар байна. А тэгээ бас нэг асуулт байгаа нь Монгол улс өөрөө бол хоёр том хөрштэй, далайн гарцгүй, агаарын тээвэр бол Монголын ирээдүй, Монголын хувь заяа. Гэвч өнөөдөр яаж вэ? Бид агаараа дамжихгүйгээр үнэхээр төмөр зам явганаар ч юм уу замаар бид нар дэлхийн өөр улс орн руу хятад Орсыг гатлаад явах болцоо байхгүй. Эхдөр өнөөдөр одоо агаарын тээврийн билетний үн ямар аимшигтай өндөр байгаа, дэлхийн бүх дунджаас хэд дахин өндөр байгаа. Уу энэ дээр одоо энэ монополиг өөрчилж энэ дээр одоо томхон эргэлт гаргах ямар арга байна? Ингижиж энэ ард түмэндөө энэ эрхчлөөг нь олох болцоо байна уу? Энэ аялал жуулчлалын хөгжүүлэлтийн гадныхны наашин татах болцоотой хүмүүсийг ирүүлэх болцоо нөхцөл байна уу? Энэ талаар таны бодлого хэлээч. Тэгт нь хариулъя. За хариулъё. Ер нь бол төрийн бодлого, за тэр цума сайдын байдаг бодлого гэдэг бол зөвхөн тэр хүний толгооноос шууд гардаг гэж би бас боддгоо. Чин энэ улсын хурлаас бол энэ Монгол улсыг хөгжүүлэх бүх бодлогууд гарч байгаа. Ер нь бол бид нарт маш олон бодлого байгаа. Хамгийн сүүл гарсан тогтвортой хөгжлийн 2030 он хүртэл одоо хөгжүүлэх Монгол улсыг хөгжүүлэх тогтвортой хөгжлийн үндсэн чиг баримжаа гэсэн ийм бодлого хүртэл гарсан байгаа. Тэгэхээр сайд гэдэг хүн бол очоод тухайн салбар дээрээ юу нь энэ тэргуунд хэрэгжих ёстой юм бэ гэдэг ийм дис дарааллыг аваад тэрэн дээр нь өөрийнхөө одоо юмыг чимгийг нэмээд өшөө одоо бодол санаагаа нэмээд тэгээд хэрэгжүүлэх доор нь ёстой тэр төрийн нарийн буюу тэр төрийн нарийн бий болгосон баг энийг бол гүйцэлдүүлэх ёстой гэж би бол дотоод дотроо бодож явдаг.
Хоёр дугаар энэ одоо дэд сайдаас ахуулаад энэ төрийн нарийн газрын дарга нар энэ хүмүүс ямар одоо бодлоготойгоор үйл ажиллагаа явуулж яах вэ? Ямар одоо сэтгэлгүйгээр ажиллах уу гэдэг бол маш чухал гэж бодож байдаг. Чин сэтгэлээсээ ажил хий гэсэн бодолтой. Чин сэтгэлээсээ одоо юм бүтээ гэсэн бодолтой. Дээрээс нь тэр хүмүүсийн харах өнцөг маш чухал. Алийг энэ тэргүнд хийх ёстой юм? Хийсэн ажлынх нь үр дүн юунд байх ёстой юм бэ? Ард түмний төлөө шүү дээ. Эдийн засгийг хөгжүүлэхин төлөө, хөшөөрөг болохын төлөө, энэний төлөө энэ бүх хийсэн ажлын үр дүн очих ёстой гэдэг утгаар нь бол энэ сайд болоо цайдын энэ баг болоод ажиллаж явах ёстой гэж би дотоо бодож явдгаа. Түүнээс биш одоо нэг ухаантай сайд очиод одоо бүгдийг сайжруулчихна гэж бас байхгүй. Хоёрдугаар таны асуусан асуултууд бол мэдээж одоо тэврийн бодлого тал дээр бол их олон зүйл ярих баха. За нэн тэргүүнд бид нар шаардлагатай юм бол мэдээж авц замын асуудал байж байгаа. Авц замын асуудал би сая ерөнхийд нь ярьсан. Өнөөдөр бол Монгол улсынхаа хэмжээнд эдийн засгийн хөгжүүлэх түлхэц болох хэмжээтэй энэ хідэн авц замынхаа гүйцэтгэлийг бол хамгийн дөрөв түлхээд явахын зүйтэй байхаа гэж. Хоёрдугаар зайлшгүй Монгол улсын эдийн засгийг түлхэц болох асуудал бол төмөр замтай холбогдно. За төрөөс төмөр замын талаар баримтлах бодлого маань бол гарцсан байгаа. Энэний дагуу бол мэдээж явна. За магадгүй автад хийх сайжруулах зүйл гарах бах. За нэн тэргүүнд бол 5-7 гашуун цохотын замыг бол дуусгах асуудал бол хамгийн түрүүнд бол тавигданаа. Загарын тээвэртэй холбоотой асуудал бол би тантай бол маш санал нэгтэй байна. Энэ дээр энэ билетний үнийг одоо буулгахгүйгээр Монгол улсын тэр тусмаа ажил жуулчд бол хөгжин гэж байхгүй гэдэгтэй бол би санал нэг байдаг. Өнөөдрийн байдлаар бол энэ агарын тээврийн либералчлах өрсөлдөөнийг бий болгох мяд компани дээр бас юм л бол одоо мяд компани гэдэг ингээд ер нь бол эцээ эцэст үндэсний ганц компантай байх нь бид нар чухал уу эсвэл ард иргэд одоо болцооны үнээр бол зорчих аюулгүй орчин зорчих нь чухал уу гэдгийг бид нар бол аль аль талаас нь харьцуулж үзэж явах ёстой гэж миний хувьд бол бодож явдаг. За энэ дээр бол нэлээдний асуудал хамгийн түрүүнд бол яригдана. За тэгээ тээврийн асуудал байна. Мэдээж эдийн засгийг бол ерх бүхэлдээ бол эдийн засгийг түлхэх хөшүүрэг болох ийм болцоотой тээврийн сүлжээг тээврийн сүлжээг бид нар бол хамгийн түрүүд барьж гаргах нь одоо нэн тэргүүний зорилто гэж бодж явж байгаа. Баярлалаа.